Манай цэцгийн бол нэг шинэ цэцэг нэмэгдлээ тий. Хасалгааны цэцэг бол хүчил төрөгч ялгаруулдаг учраас агаарыг цэвэршүүлдэг. Тийм болохоор бид нэр хүн чинь юугаар амьсгалдаг л өгтөө тий. Хүчил төрөгчээр амьсгалдаг. Тийм болохоор бид нэр хасалгаанда маш олон их цэцэг тарих юм бол хүчил төрөгч их ялгаруулад өрөө мөн үнэхээр цэвэр сайхан байх нь шүү дээ. Энэ цэцгийн саунд дээр би баахан чулуу байсан байна. Энэ хараа. Чулуунууд байсан. За энэ чулуунд мэдээж үрцэц бол ургахгүй гэсэн. Хэрвээ энэ чулуурхаг хөрсийг бүгдээрээ хүүхэд зоддог хүүхэд гэж бодъё. За энэ шарилж байна тий. Энэ бол хогийн ургамал. За энэ хогийн ургамал ургасан энэ хөрсийг бүгдээрээ удлайлт хүүхэд гэж бодъё. За тэгвэл тойрт урд нь энэ муу зан чанаруудаас байсан зүйл байна уу? Удлайлт гэдэг. За тэгвэл энийг худлаа ярьдаг курс гэж бид нэр ярьсан тий. Тэгэхээр бүгдээр худлаа ярих юм бол юу нь тэгэхээр сайн уу муу юу? Муу. Муу. Тэгэхээр чи ямар хөрс шиг байх хэвтэй лээ яруу? Тэнд байгаа хөрсөг. Үржил цайсан, үржил шимтэй сайхан хөрс шиг байяа хүүхдэд ойлгов уу? Ойлгосон. Тэгвэл ертөнцөд тэгвэл энэ бүх муу зүйлүүдээс салж тийм сайхан үржил шимтэй хөрс алах нь шүү дээ тий. Илүү яах вэ? Супер мама. Энэ бас гоё цэцгүүд байгаа биз? Зураг тайлбар төл дээр энэ байсан. Энийг үзтээ та. Энэ гоё гоё цэцгүүд байна. Хүй, энэ ямар цэцгүү вэ? Цэцүү талд урсан эверт нам муу цэцэг гинэ. Ямар гоё цэцэг. Энэ их гоё юм биш үү? Тэ? Хөө, нам муу цэцэг хацтай гадар ч үү? Син дурдсан талын сараан цэцгээс болох яргуй. Замар цэцэг, хонхын шар цэцэг, альпи нийл цэцэг, намуу цэцэг, шар тетэнд хонин нүд цэцэг гэх мэт олон төрлийн зэрлэг цэцэг. Уусын ингэр билийг чинь ургадаг байжээ гэж. Яруу наттай адилхан гэж байна тий. Тий харин. Галил иргэн том ийм олон цэцэг ургадаг байсан шүү дээ. Гоо ягаас. Үй сайн байсан уу? Үй ээ сайн байна уу? Тулгын зүтгэлээ шүү. Тийм үү? За нааша суугаад чи сайн явж ирсэн үү? Юу сайн явж ирсэн сайн уу? Манайх чи ямар гоё айл. Манайш юу? Тийшээ суу. За сайн явж ирсэн үү? Аав ээж нь сайн уу? Сайн ба. Манай ээж энийг өөрөө бүр гаргаж хийсэн шүү. Энэ аар уу хитэй байгаа. Оо за баярлаа. Урд нь би танаар л жаарул ицэн тий. Хаан тий. Оо тэгснээс та нар манад очиж бүгдээр хизээ очих уу? Ирэх жилээс очие. Яг ургац цаваар хураах үеэр чинь бид нэг очие гэж ярьж. Манай ургацсан дээр очиж хараарай гоё юм байгаа. Чи маань ургацсан хураацсан уу? Бараг л хурааж байгаа дөө. Аа за. Ургацын далай амар гоё газар дээ. Ийм фэйсбүүк дээр гоё төгсөж шүү дээ. Төгсөөс би танайхыг сонирхож болох уу? Олон яах вэ? Их гоё аа юм аа тий. Та нар энэ өөртөө юусан уу? Уу би хийгээгүй харин супер маам бэлхам ойлсон билээ. Аа. Яа энэ зургч гоё юм аа. Энэ яруу супер маам бэлхам дуулах гоё гарч ий тээ. Оо. Энэ одоо юу юу? Энд чинь библи баатууд байхгүй юу? Аа. Энэ бол Адам, Ева хоёр бидний үг гэсэн байхгүй юу? Энэ болохоор Ноах зэрэг дээр төр бүрийн амьтны хоёр өрөөс суулгаа бас гэр бүлээрээ суулсан. Дүү байгаа. Оо энэ ямар том юм бэ? Энэ юу юм бэ? Эцэ супермаа эцэг юу лээ? Наа чи халим штэ. Халим. Яа на халимны гэдэнд гурван хонсон түүхийн зураг байна. Аа. Энэ Есүс Христ талаа гатлж байгаа зураг хүн бол гатлж чадахгүй тий. Есүс утсан дээр алхсан зураг байна. Тэгээд тэнд бас Есүс эзний төрж байгаа зураг байна. Тийм байна. Тий. Энийг хартаа Есүс эзний төрж байгаа зураг тэгээ бас нөгөө маш олон үлгэрийн баатарууд байт юм байна тий. Цавдлагдаад бас нөгөө гурван хонсон шүү дээ. Аха. Тэр гурван ханад хаалган нэгдэж яг тийм нөгөө сахиу усны нэг зурсан байна. Супер маам шүү дээ. Гэтэл энэ манай энэ гоё уус тэ манай. Энэ мэдээж юм байна. Болдгоо яах вэ? Ойлцсон үү тий? Энэ юу юм бэ? Тийм яагаад болгоогүй байгаа юм бэ? Тэр чинээр тарьсан байхгүй юу? Одоо энэ лэрс сарнаа урга. Тэгээд яа.
Энэ супер мам энийг нэг сайн хийж байгаа. Зогоорой за. Хоёр нэг иймэрхүү. Мантаг чи бас манай нөгөө юу их сонирхоор энэ өрөө рүү орч та. За. Оо, гиснээс нөгөө бэлхэн хайцай. Ялхан үзэж байгаа юм. Найдтайгаа найдтайгаа тоолж байгаа даа.